Та байгалийн үзэмжийг эдэлж орчин үеийн амьдралын хэв маягийг өөрийн гэртээ мэдрэхийг хүсэж байна уу? Өнөөдөр бид танд Barn House буюу орчин үеийн хөдөө аж ахуйн хэв маягтай амны орон сууцыг танилцуулж байна. Энэ нь тухтай, ухаалаг, байгальд ээлтэй архитектурын гайхамшиг юм. Barn House-ын эх загвар нь Европ болон Хойд Америкийн хөдөө аж ахуй эрхэлдэг бүс нутгуудад бий болсон. Эдгээр агуулах барилгууд нь ихэвчлэн мод тоосгоор баригдаж, энгийн бат бөх бүтцтэй байснараа онцлог байв. 20 дугаар зууны дунд үеэс эхлэн хүмүүс уламжлалт хөдөө аж ахуйн агуулгыг амьдрах орон сууц болгон өөрчилж, илүү бүтээлчээр ашиглаж эхэлсэн. Эхэндээ эдгээрийг хэмнэлттэй шийдэл болгон ашиглаж байсан бол орчин үеийн барилгын салбарт минималист, энгийн чимэгтэй загвар болон хөгжжээ. Barn House-ыг онцгой болгодог зүйл нь минималист загвар ба уулам орон зай юм. Эдгээр байшингууд нь уламжлалт хөдөө аж ахуйн барилгуудын хэлбэрийг хадгалсан атлаа орчин үеийн дизайны элементүүдтэй хослуулсан байдаг. Модон бүтэц байгалийн гэрлийг хамгийн ихээр ашиглах том цонхнууд нь дотоод орон зайг гэрэл гэгээтэй дулаахан болгож өгдөг. Barn House нь зөвхөн загварлаг төдийгүй ухаалаг технологийн шийдлүүдийг агуулдаг. Эрчим хүчний хэмнэлттэй халаалтын систем, нарны хавтан, ухаалаг гэрийн автоматжуулалт зэрэг нь таны амьдралыг илүү хялбар, тав тухтай болгоно. Barn House нь амралт зугаалгын байшин төдийгүй байнгын оршин суухад ч тохиромжтой. Байгальд ойр орчинд байрлаж амар тайван амьдрах боломжийг бүрдүүлдэг. Давуу талууд: байгальд ээлтэй, уламжлал ба орчин үеийн загварын төгс хослол, тав тух ба ухаалаг шийдлүүд. Бид танд Barn House-ын гайхалтай боломжуудыг танилцууллаа. Орчин үеийн дизайн, тав тух, байгальд ойр мэдрэмжийг нэг дор мэдрэхийг хүсвэл та яг зөв газраа байна. Хэрэв та өөрийн Barn House-тай болохыг хүсэж байвал бидэнтэй холбогдоорой. Энэ хүртэл манай бичлэгийг үзсэнд баярлалаа. Илүү сонирхолтой контентуудыг үзэхийг хүсвэл манай сувгийг дагаж, лайк дараад хуваалцахаа мартуузай. Дараагийн бичлэг дээр уулзацгаая. Түр баяртай.